Хэлх айлын хязгаарлалт уулуурхан экспортод сөрөнлөө үзүүлж байна. Эрдэнэс тавтлаг компани хувьд өнгөрсөн онд ердөө 6.8 сая тонн нүүрс борлуулсан нь төлөвлснөөс 46% дутуу байгаа юм. Хэлийг асуудал оны ихний хагас жилдээ сайжрахгүй болов уу гэж экспортлогчид үзэж байна. Эрдэнэс тавтлагын компани 2021 онд 11.4 сая тонн нүүрс олборлож, олборлолтын төлөвлөгөөгөө 87% дээр биелүүлжээ. Харин цар тахлын хязгаарлалттай холбоотойгоор ердөө 6.8 сая тонн нүүрс экспортлж, экспортын төлөвлөгөөгөө 54% дээр биелүүлсэн байна. Хэдийн экспортын бит хэмжээ муу байсан ч нүүрсээ урьдчилан борлуулах замаар төлөвлөсөн орлогоо 100.5% дээр давуулан биелүүлсэн байна. За үүний бол одоо нэг 40 орчим хувийн нь бол 30-40 орчим хувийн нь урчлага төлбөрийн асуудал байна. За дээрэс нь борлуулалтын хуучин урт хугацаанд тогтвортой ажиллаж байгаа бизнес эрхлэгчдтэйгээ одоо юу гэдгийг тухайн жилд авах ёстой борлуулалтынхаа шаардлагыг тавьж одоо мөнгө өрөнгийн эргэлтэнд оруулж одоо орлогоо өвчилж авсан хоёр дахь юм байна. Энэ бол бас 30-40. За одоо 30 орчим хувь нь бол манай дээр бизнес эрхэлж байгаа туслан гүйцэтгэж байгаа грэт компаниудад одоо санхүүчлэлтийг өөр хэлбэрээр олгож байгаа. Одоо бүтээгдэхүүний хэлбэрээр, тэгвэл урт хугацаанд хамтран ажиллах хэлбэрээр, за санхүүгийн байгууллагуудтай харьцаж харилцан дэмжих хэлбэрээр ажиллаж байгаа. Ер нь бол ганцхан гэрээ байгуулад мөнгө авдгаасаа илүү энэ олон төрөлт хувилбаруудыг бол цаашд нэвтрүүлж явснараа компани, ялангуяа энэ маш том төслийг агуулсан компанийн хувьд бол урт хугацаанд тогтвортой өгшлөх боломж нь бүрддэг. 2019 онд нүүрсний экспортын хамгийн оргил үе тохиосон. Тэр үед манай улс 36.5 сая тонн нүүрс экспортлсноос 17 сая тонн нь Эрдэнэс тавтлагын компанид ногцсон юм а. Борлуулалтын оргил үед хоногт хилээр 1680 машин гарч байсан бол өнөөдрийн байдлаар 100 болж буураад байна. 2022 оны эхний хагаст хилийн нөхцөл байдал сайжрахгүй энэ хэвээр байна гэж таамаглаж байна. Тэгвэл ер нь 4-р сарын 1 өртөл бид нар борлуулалтын орлогыг бол одоо өдрөөр авч үзэхгүй байгаа. Хэрвээ 4 сарын 1 юм уу 7 сарын 1-нд одоо энэ ковидын асуудал арай өөр түвшинд яригадаад хятадын тал бизнесийн харилцаага зөв одоо бид нартэй хамтран ажиллах харилцаанд бас бидний саналыг аваад явсан тохиолдолд бид нар өдрийн 1000-аас 1100 машинаар тооцоход Эрдэнэс тавтлагын экспортлох хэмжээ бол 14-аас 14.5 сая орчим гэдэг ийм тооцоол гарч байгаа. Хил хаалын нөхцөл байдлаас шалтгаалаад Эрдэнэс тавтлагын 2021 онд олборлсон 4.6 сая тонн нүүрс компани агуулхад үлдсэн байна. Үүнийг оролцуулаад энэ онд 14 сая тонн нүүрс борлуулах төлөвлөгөө тавьсан байна. Энэ төлөвлөгөөгөө биелүүлж чадах уу гэдэг нь зөвхөн хятадын талаас хамаарх юм а. Нүүрсний нийт экспортын 98% нь бүгд найрамдах хятад ард улс руу, 2% нь Орсын холбооны улс руу гарч, экспорт нь нэг улсаас хэд хамааралтай байгаа нь өнөөдрийн байдалд хүргэж байгаа юм а. Төрийн албаны зөвлөлийн гишүүнээр ажиллаж